Улсын Их Хурлын Өргөдлийн байнгын хороо Туул голын дагуу аялал жуулчлалын үйл ажиллагаа явуулах зөвшөөрөлтэй ахуйн нэгж байгууллага холбогдох албан тушаалтнуудаас тайлбар мэдээлэл авах хэлэлцүүлгийг төрийн ордонд зохион байгууллаа. Хэлэлцүүлгийг Улсын Их Хурлын гишүүн Өргөдлийн байнгын хорооны дарга М.Оюунчимэг удирдаж, Улсын Их Хурлын гишүүн Энхбаяр, Ж.Солтан, А.Сүхбат, Б.Пүрэвдорж, Ё.Баатарбилэг, М.Билэгт, Г.Гарамжав болон байгаль орчин аялал жуулчлалын яам, уул уурхай хүнд үйлдвэрийн яам, Нийслэлийн ЗДТГ тамгын газар, түүний харьяа газруудын удирдах албан тушаалтнууд ахуйн нэгж байгууллагын төлөөлөл оролцлоо. Нийслэлийн ЗДТГ-ийн орлогч Батбаясгалан өгсөн мэдээлэлдэн Туул голын энгийн болон онцгой хамгаалалтын бүсэд УИХ-ын нийслэл дүүргийн удирдлагуудаас нийтдээ 14,000 гаруй нэгж талбарын зөвшөөрөл олгосон байдаг. Үүнээс онцгой хамгаалалтын бүсэд 894 объект, энгийн хамгаалалтын бүсэд 500 орчим барилгын асуудал байна гэсэн юм а. Энэ асуудлыг цэгцэлж шийдвэрлэхээр Өргөдлийн байнгын хорооноос удаа дараагийн хэлэлцүүлэг зохион байгуулсны үр дүнд Богд хаан уулын дархан цаазат газрын хамгаалалтын бүс, Яарамгийн гүүрнээс Хүрхрээгийн амны чиглэл, Туул голын эрэг дагуу барилга байшин барьж буй 28 эргэн аж ахуйн нэгжийн газар эзэмших эрхийг цуцлах шийдвэрийг байгаль орчин аялал жуулчлалын яам гаргасан байна. За бидний энэ хэлэлцүүлгийн гол зорилго нь бид байн ингээл зүгээр нэг яриад өнгөрөөд байх биш. Яг одоо Туулын бургасан дотор яг энэ онцгой бүс гэдэг 50 метрээс доторгш энгийн бүс гэдэг нь 200 метрээс доторгш энд үйл ажиллагаа явуулж байгаа энэ бүх барилгын ажлуудыг зогсоохгүй бол Туул гол маань өөрөө амь тавихад одоо маш ойрхон болцсон байгаа учраас энэ асуудлыг ингээд цэгцлэгүүднээс хэлэлцүүлэг зохион байгуулсан. Ер нь манай иргэд бүгд үүнийг хүсэж байна. Ягаад гэвэл Туул гол маань өөрөө одоо манай Улаанбаатар хотын маань дундуур урсдаг 1.4 сая хүний унтны уснд болж байгаа ийм чухал гол байгаа. Тэгэхээр Туул голын эргэн тойронд сүүлийн үед энэ бургасан дотор нь барилгын үйл ажиллагаа явуулж байгаатай холбоотой иргэдийн зүгээс өргөдөл гомдол маш ихээр ирж байгаа. Өргөдлийн байнгын хороонд гэхэд 6,000 орчим өргөдөл ирсэн. Энээс гадна олон нийтийн сүлжээ, хэвлэл мэдээллийн байгууллагуудаас мөн бидэндээ хандаж одоо энэ асуудалд анхаарлаа хандуулаач гэдгсэн. Тийм ч учраас Өргөдлийн байнгын хороо мөн Улсын Их Хурлын зарим одоос шударгуун нийтлэн явдаг гишүүд ингээд бүгд нэгдээд энэ Туул голоо аврах нэгэсэндээ хөдөлгөөнд бид ингээд ороод явж байна. За яг энэ хурлын үеийнхээ холбогдуулаад байгаль орчин аялал жуулчлалын яам Туул голын яг тэр эргэн тойронд энэ тусгай хамгаалалтаа бүсэд үйл ажиллагаа явуулж байгаа 28 эргэн аж ахуйн нэгжийн газар эзэмшлийн зөвшөөрлийг цуцлах болсноо одоо албан тоотор мэдэгдэж байгаагаа бидэнд өчигдөр хэлсэн. Хэлэлцүүлгийн төгсгөлд Улсын Их Хурлын гишүүн Өргөдлийн байнгын хорооны дарга М.Оюунчимэг Туул голын бохирдлын асуудлаар Өргөдлийн байнгын хорооны дараагийн хуралдааныг 6 дугаар сарын эхний 7 хоногт хийхээр товлож байгааг мэдэгдээд Туул голын дагуу Баян зүрхийн гүүрнээс Яарамгийн гүүр хүртэлх нийтийн эзэмшлийн газрыг чөлөөлж Улаанбаатар хотын иргэдийн амралт зугаалга аялал жуулчлалын ногоон бүс байгуулах ажлыг зураг төсөв стандартад нийцүүлэн байгуулах ажлын төсөв төлөвлөгөөтэй орж ирэхийг санууллаа. Мөн Туул голын эрэг орчмын тусгай хамгаалалттай газарт газар ашиглах зөвшөөрөл олгосон буруутай этгээдийг тогтоож авилгатай тэмцэх газарт хургуулan шалгуулах ажлыг Өргөдлийн байнгын хорооноос хийх болно гэдгээ мэдэгдэж, түгээмэл тархацтай ашигт малтамлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулан 5 дугаар сард багтаан засгийн газар танилцуулахыг уул уурхай хүнд үйлдвэрийн яамд үүрэг болголоо.